4 зүйлийн 1-р хэсгийн 6-р заалт, 39-р зүйлийн 3-р хэсэг, Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 14-р зүйлийн 14-ийн 3-ийн 6-р заалт, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 37-р зүйлийн 37-ийн 7-р хэсэг, Монгол Улсын Засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэг, 23-р зүйлийн 1-р хэсгийн 1-р заалт, Монгол Улсын Засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийг тус тус үндэслэн, Монгол Улсын ерөнхийлөгчтөд зөвшөөрсөний үндсэндээр дор дурдсан нэр бүхий хүмүүсийг Монгол Улсын Засгийн газрын гишүүнээр томилуулах саналтай байна. Үүнд Монгол Улсын Засгийн газрын гишүүн Барилга хот байгуулалтын сайдаар Гомсрөнгийн Мөнх Баярыг, Монгол Улсын Засгийн газрын гишүүн Хүнс Хөдөө аж ахуй Хөнгөн Үйлдвэрийн сайдаар Пүрвийн Сэргэлэн, Монгол Улсын Засгийн газрын гишүүн Эрчим Хүчний сайдаар Пүрвжүвийн Ган Хүүг, Монгол Улсын Засгийн газрын гишүүн Эрүүл Мэндийн сайдаар Аюушийн Цогц Цэцгийг тус тус томилуулахар саналтай байгаа болно. Дээр дурдсан хүмүүсийг Монгол Улсын Засгийн газрын гишүүнээр томилуулах саналийн үндэслэн засгийн газраас дэвшүүлж байгаа зорилтуудыг биелүүлэхээр ажиллах чадвар, танхимын зарчмаар ажиллах чадвар, тухайн ажил үүргийг гүйцэтгэхэд хөрөнгөлүүлсэн туршлага, удирдан зохион байгуулах чадвар, ажил хэрэгч зэрэг чанар болно. Асуудлыг хилцэн дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.